Та сүнстэй амьдарч байгаагаа мэдэх 10 арга 1. Ер бусын үнэр, таны амьдарч байгаа газар сүнстэй болсон эсхийг мэдэх нэг тэмдэг нь танд байнга мэдрэгдээд байдаггүй ер бусын үнэр юм. Хаанаас гарч байгааг мэдэж чадахгүй тэр л үе тамхи аль эсвэл сүрчигний цэцгийн үнэр танд гэнэт үнэртэнэ. Заримдаа сүнснүүд ямар нэгэн үнэрийг авчирдаг аж. Хэрвээ иймэрхүү зүйл танаа гэрт тохиолддог бол таны мэдэхгүй зэрэгэлдэх ертөнцийн нэгэн оршин суугч тантай хамт байгааг нотлох нэгэн тэмдэг юм. 2. Танихгүй хүн, мэдэхгүй газрын тухай жигтэй зүүд, хэрв сүнс гэрт оршин суугаа бол заримдаа тэд танд өөрийнхөө тухай янз бүрийн зүүдийг зүүдлүүлэх болно. Энэ зүүд нь жирийн эсвэл хар дарсан байж болно. Сүнстэй амьдарч байгаа хүмүүс өмнө нь хэзээ ч байгаагүй газар, уулзаагүй хүмүүсийн тухай зүүдэлдэг аж. Энэ бол зэрэгэлдэх ертөнцийн оршин суугч танд өөрийнхөө тухай ямар нэгэн юм хэлэхийг хүсч байгаа бөгөөд тэд тантай холбоо барихыг хүсч байгаагийн тэмдэг. Та тэднийг ямар нэгэн байдлаар ойлгох хэрэгтэй бөгөөд эдгээр хүмүүс нь ихэнхдээ үнэхээр золгүй байдлаар нас барсан эсвэл алуулсан байх магадлалтай. Золгүй байдлаар үхсэн хүний сүнс чөлөөлөгддөггүй аж. Та тухайн зүүдэнд үзэгдэж байгаа хүний тухай мэдээлэл, түүнд юу тохиолдсон тухай нийтийн архиваас олж мэдэх боломжтой юм. 3. Хэн нэгэн таныг ажиглаад байх шиг, зарим хүмүүс бусдыгаа бодвол хоёр дахь ертөнцийг мэдрэх нь илүү байдаг. Таныг хэн нэгэн хаа нэгтэйгээс ажиглаад байх шиг санагддаг уу? Хэрв хэн нэгэн эсвэл ямар нэгэн зүйл ажиглаад байх шиг санагдаж байвал, эргэн тойрноо харж ямар нэгэн өөр тэмдэг байгаа эсхийг ажигла. Энэ бол тантай параллел ертөнцийн бас нэгэн гишүүн амьдарч байгааг илтгэж болох үз нэгэн тэмдэг. Зарим хүмүүс шинэ байранд нүүж орохдоо байнга хэн нэгэн түүнийг ажиглаад байх шиг санагддаг. Тэгвэл битгий үүнийг үл тоогоорой, өөр ямар нэгэн тэмдэг илэрч болох юм. 4. Агаар хүндрэх мэт мэдрэмж. Зарим хүмүүс сүнсийг эргэн тойрондох өөрчлөлтөөр мэдэрдэг бөгөөд ямар нэгэн зүйл дараад байх шиг. Эсвэл амьсгалахад хэцүү болох гэх мэт. Агаар дахь гэмтийн өөрчлөлт нь сүнсний өөрийгөө илэрхийлэх нэгэн арга аж. Гэмтийн энэ өөрчлөлтийг энгийн хүмүүс ч мэдэрдэг. Тийм ээ, түүнтэй хамт амьдарч байгааг илтгэх яахын аргагүй шинж тэмдэг мөнөөс мөн 5. Чимээ, та ямар нэгэн тайлбарлах боломжгүй чимээ шуугиан бүр шүглдэх чимээ сонсч байна уу? Чимээ бүхэнд учир шалтгаан бий. Сүнс өөрийгөө оршин буйг мэдүүлэхийг хүсэж байна. Мэдээж гэрийн тавилга янз бүрийн зүйлээс дуу чимээ гарч болох юм гэвч заримдаа хаанаас гараад байгааг тайлбарлах аргагүй байдаг шүү дээ. Ихэнх сүнснүүд хүний чихээр сонсох боломжгүй дуу чимээ гаргадаг бөгөөд үүнийг тусгай багжаар хураан авдаг. Гэвч тэдгээр сүнснээс ялгаатай полтергейст буюу шуугиантай сүнснүүд хэмээн нэрлэгдсэн сүнснүүд нь хүнд сонсогдохоор аймшигт дуу чимээг гарган элдэв зүйлсийг шөнөөр авч шидэлдэг ажээ. 6. Агаарын температурын өөрчлөлт, агаарын температурын гэмтийн өөрчлөлт. Энэ бол өөр нэгэн сүнс таны ойр байгааг мэдэх тэмдэг юм. Хэрвээ та өрөөнүүдийнхөө дундуур явах юм бол зарим өрөө чинь бусдаасаа хамаагүй хүйтэн байх болно. Эсвэл яг л нэг газраар явах тоолонд таны эргэн тойронд хүйтэн оргих шиг танд мэдрэмж төрнө. Тэгвэл энэхүү хүйтэн оргих явдал нь таны air condition оос болсон хэрэг огт биш. Заримдаа сүнснүүд таны эргэн тойронд ирэх үед агаар хүйтэн болдог. Сүнснүүд эргэн тойрондох энергийг сорж агаарыг хүүтрүүлдэг аж. Заримдаа гэрийнхээ хаа нэгтээ алхахад гэнэт хүйт оргидог гэвч бусад газраа хэвийн байдаг бол энэ бас нэгэн сүнс байгаагийн тэмдэг болох аж. 7. Эд зүйл өөрөө хөдлөх, танаас хол байх зүйлүүд хэн нэгний туслалцаагүйгээр хөдлөх. Хэрв ийм зүйл болсон бол та даруй ойндоо тогтоож авах хэрэгтэй. Хэрвээ та ямар нэгэн зүйлээ баттай хаа тавьснаа мэдэж байгаа боловч энэ зүйл амьд бие түрээгүй байхад өөр газарт байвал энэ яахын аргагүй чигтэй зүйл танд тохиолдоод байгааг гэрчилнэ. Заримдаа та өөр өрөөнд байхад хаалга онгойх, хаах, эсвэл ширээн дээрээс эд зүйлс унах энэ бол яахын аргагүй тэд оршин буйн тэмдэг. Та ямар төрлийн сүнс энэ зүйлийг хийдэг талаар олж мэдэх хэрэгтэй болов уу? Зарим нь хортой уршигтай сүнс байж болох юм. 8. Танд хүрэх шиг хажууд чинь хэн ч байхгүй үед хэн нэгэн танд хүрээд байх шиг санагдах эсвэл арьсан дээр чинь хаанаас яаж үүссэн нь үл мэдэгдэх ямар нэгэн тэмдэг үлдчихсэн байхыг та анзаарч байсан уу? Хэрв тийм бол энэ бас өөр нэгэн хоёр дахь ертөнцийн этгээд тантай хамт амьдарч байгааг илтгэх тэмдэг юм. Заримдаа ямар нэгэн үстэй зүйлээр шүргээд авах шиг, тань руу үлээх шиг эсвэл танд хэн нэгэн хүрэх шиг болвол та болгоомжтой байх ёстой. Гэвч яаран дүгнэлт хийх гэсний хэрэггүй танд юу хүрээд байгааг мэдэх хэрэгтэй таны өөрийн ус байж болох юм. Таны бие дээр санаандгүй ямар нэгэн тэмдэг үлдэх. Зүгээр байж байхад хөхрөх, бүр юунд ч хүрээгүй байхад таны гар бие чинь зүсэгддэг бол энэ маш аюултай буг чөтгөр тантай хамт байна гэсэн үг. Хэрв байдал хурцдвал та муу сүнснээс хэрхэн өөрийгөө аврах талаар эртхэн бодох хэрэгтэй. Энэ сүнс ганцаараа байхад маш аюултай. 9. Гинтийн ааш зангийн өөрчлөлт хэдийгээр цөөн тохиолдох ч ямар төрлийн тэмдэг илэрснээс шалтгаалж тантай маш муу сүнс амьдарч байж болох юм. Гэвч энэ сүнс гэхээсээ илүү чөтгөр аж. Заримдаа муу сүнснүүд байшинд амьдарч байгаа хүмүүст уур хорсол, айдас хүйдэс төрүүлэх. Бусад төрлийн ааш зангийн аймшигт өөрчлөлтийг бий болгодог. Хэрвээ байдал биш байгаа бол ад сэтгэрийг зайлуулах үйл хийх шаардлагатай. 10. Чих худалчнууд үнэнч таны гэрт сүнс байгааг мэдэх төгс арга бол сүнсийг өөрийн нүдээр харах юм. Сүнснүүд өөрийгөө байгааг танд мэдрүүлэхийг хүсч байдаг. Хэрэв таны хараа хурц бол тэдний сүүмэлзэх дүрсийг харах боломжтой. Чих худалчнууд үнэнч хэрвээ та тэдний сүүмэлзэх дүрсийг харах мэт санагдсан бол энэ нь таны гэрт сүнс байгааг нотлох тэмдэг юм. Заримдаа сүнс өмнө амьдарч байсан бүтэн биеэрээ үзэгдээд алга болох тохиолдол байдаг. Жирийн л нэг хүний дүрс харагдаад өнгөрөх боловч дараагийн удаа аимшигтай цонхийсан, шархадсан, цусаар будагдсан, эсвэл яг тухайн үеийн үхлийн байдлаараа үзэгдэж болно. Энэ нь эдгээр хүмүүс аимшигтайгаар үхснийг гэрчлэх баримт юм. Жишээ нь дэлхийн хоёр өөр дайны үеэр амь өргөдсөн цэргийн ангийн нэгэн хүн одоо үед яг амь өргөдөхийнхээ өмнө дайны талбар руу яаж явсныг харж болох юм. Эдгээр дүрс тэр газраа дахин дахин үзэгддэг байна. Яг л видеог дахин дахин үзэж байгаатай адил. Гэнэт үхсэн хүмүүсийн үхэхийн өмнөх үйл явдал орчин тойрны эд зүйлстэй шингэн үлддэг аж. Энэ хүрээд манай энэ удаагийн дугаар өндөрлөж байна.